Ийм шин байгуулга байгуулснаар хэр зэрэг төсөв санхүү хүн хүч гарах гэдэг юм бэ? Юу нэг байгуулга байгуулах хэрэг байгаа мó? Тэртээ дөрөнгөө бид нар чи одоо цагдаадаа экологийн цагдаа гэдэг нөгөө нэг ойн цагдаагийн хооронд экологийн цагдаа гэдэг нэр өгчгөөд байж байгаа. Бүх уул уурхайг сайхан хурааж байгаа. Одоо тэгээд бид чи уул уурхайгуу одоо бая майга яриад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яг ийм байгуулга байгуулах ашиг юу хэрэг байгаа мó? Манайхан нэг гараараа ингээл геолог ингээл ярьж идэг, нөгөө гараараа уул уурхайгаа хай бой боли устгая, тэгээд нөхөн төлбөр өгөхгүй, даяар Монгол хөх Монгол юу юу ч гэдэг ингээл яриад идэг, ямар ч ач холбогдолгүй тэгээд ингээд нэг юм оруулж ирдэг. Тэрэн дэгээ эргээд за одоо ашигтай юу, эргээд улс оронт хэрэгтэй юу гэдэг ихэр эсэргээрээ дандаа зүгээр л нэг хүмүүсийн ажилтаа болгоё, дээрээс нь сонгуулийн үед хэрэг болж яах гэсэн юм шиг. Тэгээд октоолын хавсарлт гэдэг яг ямар хэрэгтэй гэж юм оруулж ирэх гээд байгаа юм бэ? Бид нар чи одоо нэг үг хэлэхэд бол үндэ бол геологийн төв лаборатори гэж хуучин байж л байсан. Тэрэндээ итгэдэггүй шттэ. Хизээ итгэжсэн. Тэднэрээ гаргасан юм гарахаар олон улсынх нь арай зөрөөтэй байдаг, гадныхан дээр байдаг. Энэ тэрэгэл дандаа юмнуудаа гадагшаагаа аваад явдаг шттэ. Тэгэхээр ийм юмнэр одоо ямар хэрэгтэй нь би юу ч ойлгохгүй байна л да. Тэгээд нөгөө улсын зардлаар олсон бүх ашигт малтамлаа бид нар чи хурааж авна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхэр чи одоо тэртээ дөрөнгөө хураагаад авч байгаа юм чинь байгаагаар нь шийдчихэн лүү. Заавал ингээд нэг геологийн лаборатори төв гээд нэг шин юм гаргаж ирээл тэрийгээ дахиад маллах га тижээх гээл ингээл улсын төсөв чи хайрн биш үү? Төсөв баталсан шүү дээ. Яда төсөв баталж байгаа үед оруулж ирж болдгоо мó? Тэгвэл одоо бид нар хүн нөөц инэ тэрэ гэдэг ингээд дараа нь энэ чи одоо төсвийн тухай хуулиндө өөрчлөлт оруулаа яаралтай юм болохгүй юм гээл ингээд явах гээд байна л да. Инг хэрэг байгаа мó? Би үл хувьдаа үл дэмжихгүй байна. Тэгээ ач холбогдол нь юу юм гол нь? Хичнээн хэмжээний зардал мөнгө гарах юм. Төсөв ямар учиртай юм? Ингэхгүй тэгэл одоо нэг бөөн чухал тийм алб, ийм алб одоо экологийн цагдаагийн алба байгуулсан мэттэй бид. Дээрээс нь ойн цагдаагаад нэрлдэг байсан ойн байцагч нараа одоо байхгүй болгоцсон. Зүгээр л энэ попрот явах хэрэг байгаа мó? Поп хүмүүс гэдэг шиг поп хөл байх ямар ашигтайг нь одоо надад тайлбарлаад өгөөч. Байнгын цалдаг мэлтэлбэлд болж асуулсан. За сумын хөдөл сайд болох. Зя хэлж хэсгээр яригддаг л асуудал байна л да тий. Тэгэхээр сумын хөдөл сайд хариулах хэрэгтэй баха. За сумын хөдөл сайд. Зя бас гүгшин асуултанд хариулъя. Бид 1990-ад оны үед нийгмийн өөрчлөлт болоход энэ геологийн одоо салбарыг бол үндсэнд нь латан болгож энэ салбарын үйл ажиллагаа өнөөдрийн энэ үүсэж байгаа нөхцөл байдлын хамгийн гол одоо шалтгаан нь суурин болж өгсөн. Сүүлийн 30 жил явахтаа энэ Монгол улсын нутгийн төвсгөрт тухайн үед улсын одоо төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн талбай, хайгуул хийсэн одоо энэ ажлын үр дүн бүх тайлангууд бол хуучин системийн үед ер нь бол энэ хуучин севи орнууд гэж байдаг. Зөлбот улс, Чехословак гээд гих метийн одоо систем орнуудаас геологийн албаар одоо геологийн байгууллагаар дамжуулаж, яамар дамжуулаж, хөрөнгө оруулалт татах, хайрлал хайгуулахыг судлах их олон ажлуудыг хийж, ер нь бол энэ Ашталтуулын одоо нөөц баз сур сайтай ийм одоо бүс нутгаа, ийм улс орон гэдгийг тодорхойлж өгсөн байдаг. Тэрнээс хойш энэ улсын төсвийн хөрөнгөөр хийсэн хайгуулын талбай 1927 оны Ашталтуулын тухай хуулиар иргэн хүн өргөдлөгөөд авчдаг ийм тогтол зураг шилжиж орсон. Энийний өмнө тагнуулын төв газар буюу энэ улсын ойд санамж төрийн хар айцхны бодлого тагнуулын төв газар дээр явдаг байсан. Тагнуулын төв газрыг нэг өдрийн тухайн одоо тэр үеийн ерөнхий сайдын одоо үүрэг даалгавраар татан буулгаж 200 гаруй ажилчин албан хаагчд одоо гудамжинд гарсан. Тэр төрийн ойд санамж алдагдсны дараагаар энэ геологийн салбар, уул уурхайн салбарыг дур мэдэн одоо өөрсдийн зүгээс одоо таар тохирсон хуулиа баталж байгаад ингээд гадны болон дотоодын олон хүмүүсүүд тухайн үеийн улсын төсвийн хөрөнгөөр хийсэн талбаануудыг бол үн төлбөргүй өргөдлөөр авсан. Зогсоол өргөдлөөгөө л авчдаг. Сүүлдээ аж ахуй нэгж болсон. Ийм одоо 30 жилийн хугацаанд явсан энэ байдлыг зөвслөхүүднээс үндэсний геологийн албан байгууллагын манай уул уурхайн салбарынх нь бол бүгд дэмжиж байгаа. Мэргэжлийн улсууд нь энийг хүсэж байгаа. Төрийн одоо энэ хяналт төр одоо жишээ нь Монголын Монгол Улсын Засгийн газар төрүүлэн Ашталтмын нөөц баялгаа одоо бас бид нар
бүрэн одоо бас мэддэг байх. Цаашлаад одоо тэргүүлэх салбартаа бас энэ ашиг малтмалаа ашигладаг байх юм тогтолцоо руу бид нар орохоор зорж байгаа. Энэ зөвхөн ашиг малтмал биш. Энэ усны геологийн, гидрогеологийн хайгуул, усны хайгуулууд хийн тухайн одоо бүс нутагт ч юм уу хот суурин газар барихад тэр хотын одоо газрын судалгаануудыг, суур судалгаануудыг одоо бүс нутгийн хэмжээнд гео одоо эколог, гидрогеолог бусад бүх төрлийн одоо газар хөдлөл, хөрсний одоо гусалт, геотектоник хөдөлгөөний судалгаануудыг хийсний үр дүнд хот төлөвлөлт дэд бүтцийн бүтээн байгуулалт хийдэг. Энэ өнөөдөр зайлшгүй манай улсад одоо бас байх ёстой юм одоо албаа байгуулгаа. За тэр хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлууд ер нь батлагдсан төсвийн өрөөнд эхний 20 ондоо бол явнаа. Нэмэлт одоо шинэ хөрөнгийн их ус өрөөл бид нар тавихгүйгээр зангийн хамтаа ярилцсны үндсэн дээр яг батлагдсан төсвийн хүрээнд бид нар одоо оронтой болон бусад одоо зүйлээ зохицуулалт хийж явах ёстой. Түүний дараагаар бид нар 21 аймагт бас энэ салбар одоо нэгжүүдийг байгуулж 21 оноос эхлээд 22 ондоо салбар нэгжээ байгуулад ингээд орон нутгад үүсэж байгаа нөхцөл байдал энэ уул уурхайн салбарын одоо мэдээллүүдийг тухайн орон нутгийн ард иргэдэд бас зөв өгөх шинжилгээ ухааны одоо тооцоо судалгаатай өгөх энийг одоо хайгуул хийсний үр дүн дээр усны хайгуул за тэгээд нөгөө ашт малтмалын хайгуул хөрсний гулгалт одоо бүхэл зүйлүүдийг бид нэр давхар хийх ийм одоо улс орны ирээдүйд одоо нэг шаардлагатай юм одоо байгуулгаа гэж бодож байгаа төсөв бол яг тэр сангийн хамтаа ярилцсан ба та бүхний баталж өгсөн төсвийн өрөөндөө бид нэр ихний хэлцэд явнаа. За баярлалаа. За Батмөрх шүү.